За гоё дайл эдэм билэн болсон байна. За барьцаа авах нь авлаа авлаа. Ээ! За ингээд готош оо гэхдээ давчээ. За өнөөлж ахшгүй. За нэг үүгэн дуулан бас барьчих. За үнэхээр баярт сайхан мөч тохож байна. Итгээр үүдэх нь. Сайхан мэжлийн сүмөгийн дээдсэн данд 10 жилийн дараа Японд ахин төрүүлсэн Озоки Готошогику Японы Изани цамыг анх удаага бүртгэнийг тодорхой олж байна.